Говт аймгийн Миланотгой хүснэгтийн 3 тэрэмтэй яваа 4 ажил 2 ижигдэлтэй. Тойргийн сүүлийн тоглолтын дээр Хүсгэл Seven Stars-тай таарч байна. За эзэн төгөл хүснэгтийн байр дээшлэн тун чухал тоглолтоо. За Санчирбаг хамгаалалтын сүмгүүдээр таталцарсан. Интернет руу оноогоо өдөө. Мизухо Динарис хамгаалсан. Юстин Кастильо. Нямдууд хамгаалал онцлоосон. Билисэрэг хаалтны гараараа дуталж байна. За хоёроос хоёр алтаас бутуулаад Яхондес Билисэр одолгоогоор нэг олдож анаа цаг 5-2 одолтоо. Одоо бол аль болох хурдан одоо тоглолтын олох шид зүтгэндээ интернет говь голдон гавлаа явах амжилтгүй болчихлоо сая. Минзухо оновэ. Их хүсэнгийн хаал оромжтой болсон дараагийн өмнө дээр хаалт очиж дизайтад өгч байгаа л да. Мизухо дутаг амжилттай гүйцэж амаг ойртууллаа. Манай ярьцаа 5-10. За түнцэг дараагийн дутгаа дөрвөөс явуулсан. Эрдэнэ болгон дээр хаалт очлоо уурлаа. Нэгэн болроо төлгсөн. Намын дутгаа. За гол Ингчингийн дутгаанууд үр дүнтэй сайхан болж байна. Дотоо дахиад сул мөг тавдаад авсан да. Ингчингээр дутгаа явлаа. Араас Билисарио. Эрдэнэ болгоны хууралт. Ану дэрийн хууралт. Төмөн зэсгийн дутгаа багийн холбогдол дутгаа илээ. Ингчин. За инхтийн ингэсэн. За дэг төсөж оноогоо авлаа. 9-10 болгож ойртууллаа. Баянжиргал Санчирбагийн хамгаалт сайн болсон. Ану дэрийн дутгаа, хүчтэй дутгаа наа. Шугам дээр төдөлөн хамгаалт тогтоож болдгоо. Энэ удаа арагшаа 9 хүмүүдээ таталт өчтөө аваад ирлээ. Инх хүснгийн хооролт явлаа. Нямдуудын хамгаалт. Сайн хамгаалалт. Ану дэрийн дутгаа. Араас Ирина. Байрлан төлгсөн. Мундаг харж тоглож байна да. Лечисия Линярис хамгаалсан тоглогчийн байр төлөвлөхээр унаг авсан. Давт хэмжилтгүй. За 7 онооны тэргүүлэлтээ эхний ч тоглолтын хожид төрсэн байна. Хөсгөл Seven Stars. Өдөр дөрөв дээр багийг их сайхан бүрдүүлэх юм аа. Хөсгөл Seven Stars. Солилцоо интернет клуб. За Америк тоглогч Синклер эргээд орж ирж байна. За төгсгөл хэлээдээ Эрдэнэ засгийн ануу дээр довтлоод эхний чин тоглолтыг Хөсгөл Seven Stars авлаа. Нэг жигтэй яваа. Сүүлийн тоглолт Уурхай чин клубтэй хийх юм байна. Араас Билисарио. Ирина хаалтнаас харгалаа. Төлсөн холболт байна. Мизухо довтолгоогоо хийсэн. Диньярасын хамгаалалт. Билисарио. За хэдийн хүчтэй удаартаа зогтдаг юм тоглогчтой. Перу, Австралийн лигүүд тоглож ирсэн, Италид бас тоглож ирсэн тоглогч хичээсэн байна. Интернет говь. И за том эвгүүдэж авч шүү. Ганцхан зөрүү болгож ойртох боломж байна. Ард болоход явсан инх үсгийн довтхон дээр Ирина хаалт оруулсан. Дөрвөн довтхоныг хоёрын асуудруулж авлаа. Эрдэнэ болгон довтгоо. За 14-2 боллоо. 14-11 боллоо. Эрдэнэ болгон. Ануу дээр шугам дагууллаа. Орчиж ороод ирсэн мөнгөн дээр дарлаа. Мизухо. Ануу дэрийн дутгаа алдгүй явлаа. Мизухо новэ. Яхондес Билисери хамгаалаад хоёрын араас утганд явсан. Эрдэнэ болгоны хамгаалалтыг Төмөн зэсэг урд орууллаа. Хаалтнаас гаргасан да. Эрдэнэ засгийн ануу дээр хаалтнаас гаргаж байна. Энэ клубээс олсон сайхан амжилттай. Ноён клубүүд үндсэн дийлийг аврагчлаад үндсэн олон удаагийн хөрөнгө медалийг хүртсэн сайхан амжилт байт юм байна лээ. Сүүлийн жилүүдэд одоо бас Азийн 16-наас нэмсэн 18 насны Азийн залуучны наадмыг олон тэмцээнд одоо яг гаруй их сайхан тасч явж яваад тасч чадсан нэг. Хоёр бүр ичид тогтог авсан. Дараалал хоёр он авч тоглох төсөл дээр байна. Интернет хоёр. Нам нутгаг болгосон Эрдэнэ улганы давуулалт. За хурдан шиг тогтоод Баянжиргалын хаалтын дундор утгаар одоо ануу дээр төсөлдөө. Белисарио Баянжиргал Санчирмаг хамгаалт хончтой болсон довтгоо Ислан Кастильо довтлоо. Шугам дээр хамгаалт хончтой болсон. Антины гадуур явж байгаа бөмбөг ажиллаагүй татуу татхаар бөмбөг 1995 онд хэлсэн үндсэн дээдлийг нэмсэн энэ жил 30 жилтэйгээ золгож байгаа. 2012 оноос 18 он хүртэл үндсэн дээдлийг нэмсэн тасалсан. За энэ хооронд бол холбооны цомын авраг шалгаруулах тэмцээн, хавар намрын тэргүүн клуб шалгаруулах тэмцээн, лигийн шийдэл давуулагчийн шагналыг хүртэж байлаа. Дараагийн дав тусал намын довтгоог болгосон. Ануу дэрийн довтгоо Төмөцгийн хамгаалалт Баян жаргалын хамгаалалтын хойно Эрдэнэ улганаар хууралт явуулаа. Амар эсгэлэн урд идэвхтэй байгаа. Хоёр тал руугаа сайн шидэж байна. Хараатай өсөрж байна. Эрдэнэ улганы довтгооныг хаалтаар ирлээ. Аврах тэмцээний 11 удаагийн авраг олон сүнжирийн мастер Гамболдын цэцэг жаргал бий. Лигийн хошоо мөнгөн медальт спортын мастер Баярагийн инх заяа бий. Голын хаагчийн байр дээр Чулуун хүүгээ отхон бэрэг гэдэг юм бүрдхэн бол нэлээд зузаан бүрдэх харагдаж байна. Татал хамгаалалт ямар гоё юм бэ? Татаж яваа тоглолт өргөжлөсөн Мизухо захын алтнаас сургасан. Мизухо новер алыг төсөйсөн. Энэ өдрөлд Японоос 9 эмэгтэй тоглогч манай өдрөд тоглож байна. Эрдэнэ улган Исэн Касил ард хамгаалсан сөрөг дотгоо Ануу дээр Мизухо хамгаалаад Эрдэнэ улган дотгоо явсан Ануу дээр хамгаалалт маш сайн. Хурлаа шугамар хурлаа шугамар хураад оноо авсан Эрдэнэ улган. Дотгоо Мизухо явах байхаа Мизухог явуулах болоо да. Мизухо хурлаа Исэн Кастилиг хаалт урамштай болсон. Ирина хамгаалтаас ирсэн бөмбөгөн дээр дуттлаа. Араас Эрдэнэ улган явлаа. 3 арыг хаалтруулсаас амар эсгэлэн. Ирина Белисарио За тарны доод рүүгнээс хамгаалаад оруулсан да ороод ирсэн мөнгөөр амар эсрэг нутгаг үүсгэсэн төмөн эцгийн хамгаалт оновчтой Мизухонов хүчтэй довтолсон хаалт сэтлээд орж байгаа мөнгө дээр Санчирмиг хамгаалтгаа явлаа. Гойрали ороод ирсэн мөнгө дээр инх чинь дарлаа. Белисариогийн хууруулт хойшны явж байгаа хууруулт өндөр хууруултаа Мизухо Белисарио за хаалтнаас мөнгө талбай гадна онж байна. 3 тэгэхээр өдрийн 6 дахь хожид авах боломжийг ойрхонд байна да Хүсгэл Seven Stars. Хурда хаалт нарыг Мизухо хамгаалсан Иринагийн нутгаа хаалт хамгаалтайгаа ширэгцээ. Я дараагийн өмнө дээр хаалтаа Ирина жаргал. Эрдэнэ улган дээр Линьярис хаасан. Дахиад Эрдэнэ улган довтгоо явуулсан мошгол амжилтгүй. За 25-22-оор Цэрэн дэрж ямарсан эзэнтэй Хүсгэл Seven Stars өдрийн 6 дахь хожид авлаа.